IMAT-ЦГМН гэж юу вэ? Ерөнхий боловсролын сургуулийн математикийн бүх хичээлүүд, чанартай бэлтгэгдсэн сорилууд, хиймэл оюун суурилсан сурталаар давтагсан болонгуудтай математик сургалтын систем лээ. Онлайн сорил. Сорилууд нь маш өндөр түвшинд бэлтгэгдэн орсон байдаг бөгөөд таны алдаа оноо засаад заагаад өгдөг. Ээшийн болон сэдвчилсэн байдлаар мөн анги тус бүрээр нь болон бусад ангилаар ялгасан сорилуудтай. Онлайн хичээл. Бичлэг болон бичмэл хэлбэрээр хосолсон маш энгийн ойлгомжтой байхаар бодолцож бэлтгэгдсэн хичээлүүдтэй. Видео хичээлүүд нь богино хугацаанд их мэдлэг олгох хэмжээтэй. Суртлаа давт. Энэ булан заагаад заасан бодлогоо санал болгож бодуулаад засаад өгдөг хиймэл оюун ухаан суурилсан хувийн багш гэсэн үг юм. Математикийн зүрх болсон бодлогоодыг сурталчин давтуулна. 800 авсан. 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 Ерөнхийлөгчийн тэтгэлэгт багтаад Энэ гурван товч дотор маш их юм бий. Ороод ашиглаад үзээрэй.